төрөн төслөмжийн яаралтай төслөмжийн сүлжээг бэхжүүлэх, за мөн орон нутагт иргэдийнхээ хүртээмжийг хамгийн ойрхон хөргүүлэх чиглэлээр энэ арга хэмжээг авсан. Тэгэхээр захиалга өгсөн нийт 151 сум бол бүрэн хангагдсан байгаа гэж ингэж үзэж болно. Тэгээ өнөөдөр орхон, булган, хөвсгөл, за архангаа, өвөр хангаан тал сум ингээд машин авахар хүрлцэн ирсэн байгаа учраас энэ машин гардуулж өгөх ёслын ажиллагаа болж байгаа маа. Тэгээ ямар ч үсэн энэ одоогийн байгаа парк шинжилт бол нийт сумдуудынхаа нэг 60 орчим хувьд нь хийгдсэн. А цаашдаа хийгднэхт бол цөөхөн нэг 4-5 юм уу 5-6 л машин автахаар байгаа бох. А бус нь бол одоо ингээд бүрэн хангагдчихж байгаа. Бас тодорхой хэмжээний судалгаа хийгээд нийт эрүүл мэндийнхээ үйлсээ ард иргэдэд хүрэх чиглэлийн үүднээс бол бүрэн хангамжийг бол хамт ийм үүргийг бол хүлээгээд бас энэ засгийн газрын үйл бол нэлээд ажлуудыг бол хийгээд явж байгаа. Тэгээд энэ ажлын маань нэг нь бол энэ болж байгаа. Тэгээд цаашд бол бас хүртээмж багтай, за тэгээд шинжлэх шаарлагтай ийм сумдууд бол байгаа. Тэгээд энэ дээр бол мэдээж шууд дараа дараагийн арга хэмжээ хийгээд явах хаа. Энэ удаад ямар ч байсан дөрвөн сумд бол маш олголоо. Тэгээ бас төрөн бийсэн засгийн газрын хүрээнд бол хэд хэдэн ажлууд хийж байгааг нэг нь бол бас энэ ажил байж байна. Дээрэс нь бол ил бүтэн Монгол гэсэн одоо том хөтөлбөрийг бол сая өнөөдөр бол нээлээ. Тэгээд энэ хүрээнд Булган аймаг бид нар хавдаргүй булган гэсэн арга хэмжээг бол бас хамтд нь бол арга хэмжээ аваад явж байгаа. Маргааш бол энэ ажиллагааны нээлт Булган аймагт болно. Тэгээд энэ дэр цоцгод сайд маань бол бас хурцоо очиж ач холбогдлогч хамтарж ажиллахаар бол ийм одоо ярьцаа тогрчод байж байгаа маа. Тэгээд Шат хаанаа баяр маа. Кин яах вэ? За өнөөдөр ингээд эхний ээлжинд Орхон аймгийн өнөөдөр Илэг бүтэн Монгол хөтөлбөр Монгол орон даяар одоо иргэний ДЦ вирусын бүх шатныг нь одоо үйлчлэг байж байна. Бараг 80 одоо эхний маань ажиллагааны төлөв бас нэг хэрэг болж байна. Үрээд өгсөн. Үрээд өгсөн. Бүрээ